За, магнез цэгмэн очир бат гэд манай үндэсний үйлдвэрийн дэмжигч ажлын байраа гарах эмэгтэйчүүдийн гэр бүлийн хуулийг хуульч эмэгтэйчүүдийн төрөөс шийдэх шийдвэр гарах төвшөнд ажиллаж байгаа нэр дэвшигчд маань бодит ажлыг Монгол орондоо хэрэгжүүлэх байх гэж найдаж байна. Ер нь ирэх байж байгаа ардын намд одоо бид нэр 4 жил итгэсэн. Тэгээ сонголтоо бол үүрэг амлалтаа биелүүлээгүй. Тийм учраас ардчил гэдэг өөрөө нэг суур өг хөлөх эрхчлөө олон эрхчлөөг хэрэгжүүлж байгаа юм ардчлын зарчмаар одоо Монгол улс маань хөгжил дэвшилдээ хүрвэл бас Монгол хүн болгонд үр өгөөчтэй байхаа гэж миний хувьд бодож байна. Тэр дундаа сангын хайрхан дүүрэг маань бүх талаараа бас нэг үзүүлэлтээр хосрогдож явж байгаа. Энд бас одоо манай ардчилсан нам хүчний хүмүүс маань бас энэ дүүргөө бас мандалах хэмжээнд одоо ажиллах байхаа гэж итгэж байна.